Бүгд Наранд бус Солонгос улсын засгийн газрын хөнгөлөлтөө зээлийн санхүүжилтээр дулааны станцын барилгын ажил 100 мод хотод эхэлсэн байна. 2024 оны дулааны үйлрэлд багтаа хийж гүйснэхээр Bioxan Engineering компани шалгарн ажиллан эхлүүлж байна. Төв амьт баригдаж байгаа дулааны цахилгаан станц нь 30 гигал цагийн хүчин чадалтай. Аймгийн төвөөсөө 2.5 км зайд 12 км шугамын уртцтай 9 түгээх төв барихаар төлөвлөж байна. Энэ цахилгаан станц ашиглалтанд орсноор Төв аймгийн 100 мод сумын 118 аж ахуй нэгж, 70 төвсөвт байгуулах 421 нийтийн болон амьны орон сууцыг дулааны эрчим хүч хэрэглээний халуун усаар хангах юм а. Одоо ашиглаж байгаа 9 жижиг халаалтын хэсгүүдийг татан буулгаснаар агаарын бохирдол буурч, нутгийн ард иргэд эрүүл аюулгүй тав тухтай орчинд амьдарч, үйлдвэрлэл үйлчлэлээ өргөжин төлөх боломж хүрдэн гэдгийг нутгийн иргэд хэлж байна. За, энэ бэлтгэл хүрээнд биднээс бас одоо аймгийн төвийнхөө 2-р хэлхээний одоо шинжилгээний ажлыг энэ онд эхлүүлсэн эрх одоо оноодод нэлээд эрчимжүүлэлт нийтдээ 62 км гаруй одоо шугам сүлжээг бүрэн шинжилгэх ёстой. Энийгээ бүрэн хийх болсон. Дулааны станц нь үндсэндээ одоо зохицоороо төлөвлөгдөж, за бүхэл одоо энэ суурь дэвсгийн асуудлууд нь зэрэг эхэлж байгаа маш ашиглалтай. Энэ агуулгаараа Төв аймаг л одоо бусад аймагуудаас илүү одоо бас төлхөө явж байгаа, төрүүлж явж байгаа гэж ингэж хэлэх өсч. Ер нь бол энэ 10 аймаг байна, нэгдсэн дулааны систем ийм 10 аймаг сонгож авсан байна. Тийм учраас энэ 10 аймагт бол үнэхээр агаарын бохирдол, ялангуяа өвлийн үйлрэлт бол үнэхээр агаарын бохирдол дээд зэгтээ урдсан. За, ард иргэд маань жирийн одоо ажиллаж амьдрахын болцоо багтай. За, хэрэглээний халуун ус одоо дөрвөн үйлрэлт байдаггүй. За, дулаан хангамж өөрөд утгатай ийм 10 аймаг байна. Шинэ станц ашиглалтанд орохтой холбогдсон 100 мод хотын дулаан цэвэр бохир усан хангамжийн 12.9 км урт шугам сүлжээний өргөтгөлийн ажлыг улсын цэсийн хөрөнгө оруулалтаар хийж эхлүүлээд байна. Шугам сүлжээг дулааны цахилгаан станц ашиглалтанд орохоос өмнө бүрэн шинжилж дуусгах гарт төлөвлөж байгааг орон нутгийн удирдлагууд танилцууллаа. Цаашдаа бол бид нар одоо айл өрхүүд болон албан байгууллагууд, төрийн байгууллагуудын одоо доторх дулаан сантехникийн асуудлуудыг бас шинжилэх, засварлах ажлуудыг хамтд нь хийгээд эхлүүлж байгаа. Түнчлэн ажилчдын хөдөлмөрийн аюул байдал, эрүүл ахуйн нөхцөлийг хангасан 100 гаруй ажлын байр гишнэр болно. Үүнээс гадна жижиг дунд үйлдвэрлэл хөгжих боломж бүрдэж, бүс нутгийн хөгжилд эргээр нөлөөлөх ашиглалттай гэж алтныхан танилцууллаа.